Хөлбөмбөгийн мянган мянган үзэгч хөвжөөнд дэмжигч фанатуудаа дэлхийн аврагын өргөжжилсэн шатны тоглолт Азийн бүсийн тоглолтоор эхэлж Монгол улсын шигшээ баг Зүүн Тиморийн шигшээ багтаа уулзраа таарад байна. Бидний өрсөлдөгч Зүүн Тимор гэж хин бэ? Олон зуун жилийн колоничлолоос 2002 онд салсан шинэхэн тулгуур улсын голлох спорт нь хөлбөмбөг. 2002 онд Азийн хөлбөмбөгийн холбоо, 2005 онд Олон улсын хөлбөмбөгийн холбоонд гишүүнээр ирсэн чансааны хувьд тогтмол өргөжилж байгаа баг. Сүүлийн жилүүдэд Зүүн Тиморийн олон улсын тоглолт тогтворжиж, Зүүн Өмнөд Аз, Португал хилнүүдийн нөхөрсөг тоглолтууд болон Ангол, Мозамбиктэй хүртэл тоглолт амжжээ. Тасалжуулагчаар нь жилийн өмнөөс Сери А-гийн өчнөө танилцуулсан Дэвид Балладини ажиллаж байна. Албан ёсны хоёр хилний нэг нь Португал, тиймээс Хэлмигт Бразил хөлбөмбөгчд нэгдэр нь тоглох болжээ. Японы хоёрдугаар лиг тоглодог Мурило, Тай Премьер Лигийн Тиаго Куня гэж хоёр Бразил тогтогчтой бөгөөд багийн ахлагчаар нь Австрали төрсөн Тимор гаралтай Жесе Пинто тоглож байна. Хамгаалт болон хагас дээр нь хэд хэдэн Бразил гаралтай тоглогчдоо ер нь бол сул баг биш юм. Гэхдээ Филиппин Минамараас чанса доогуур. Монгол улсын шигшээ баг. Манай шигшээ багийн хувьд нэг том давуу тал байгаа нь талбай дээрээ ямар ч багийг хожиж чаддагт байгаа юм. Челсигийн актемт төгсөн ахトゥ 2-той Филиппиныг 2-1, Мьянмарыг 1-1, 2010 онд Макаог 3-1 хожиж байсан нь өвжин дэмжигчдийн өмнө сүүлийн 3 тоглолтод хожил байгуулсан том үзүүлэлттэй. Тиймээс Зүүн Тиморийг талбай дээрээ хожихыг үгүйсэхгүй. Манай улсын шигшээ багийн бүрэлдэхүүн өмнөхөөсөө хүчрэг болсон харагдаж байна. Дүгүндээ анхудаа олон улсад тоглодог хоёр тамирчинтай болсны нэг нь мөрөн. Яг одоо Сербийн 2 дугаар лигийн Мачка Шабац клубтэй нэг жилийн гэрээ байгуулснаар Зүүн Тимор тулах эхний тоглолтод оролцох боломжгүй болсон ч Улаанбаатар тулах хариу тоглолтод оролцох юм а. Харин ган дэлгэр бүгд нарамдах Солонгос улсад хөлбөмбөгийн актемт суралцаад Англид үргэлжлүүлэн тоглож, Английн Battersea Lions клуб тоглон лигт дөрүүлж шилдэг тоглогч болсноор Tottenham тоглох урилга авчээ. Энэ жил 19 настай тэрээр анхудаага шигшээ багтаа тоглохоор дуудагдсан юм а. Спорт гэдэг бол юу нэг юм. Тэр цаа хөлбөмбөг гэдэг бол дэлхийн номер 1 спорт. Монгол улсын шигшээ баг маань Зүүн Тиморийн багтаа хийх хариу тоглолт 2015 оны 3 дугаар сарын 17-ны Нэгмар гарагийн 16 цаг Монголын хөлбөмбөгийн холбооны ногоон талбайд болно. Эхний тоглолт нь чоннууд маань хожигдсон ч талбай дээрээ Зүүн Тиморыг хожих боломж бидэнд бий. Тамирчид, дасгалжуулагчид байдаг бүхнээ шавхна. Харин үзэгчид бидний хувьд Улаанбаатар тоглох ямар хэцүү байдгийг Зүүн Тиморчуудад мэдрүүлж, шигшээ багтаа хөвжөөн дэмжигчийн том дэмийг өгөх нь юу юунаас илүү чухлаа. 4-1-ийг эргүүлж болно. 3-1-ээр хожихтан туслая. Бүгдээрээ хамт очиж Монголын шигшээ багаа дэмжие. Жинхэнэ фанат гэдэг бол хожсон үед нь хамт байж, хожигдсан үед нь нүур буруулах биш, ялсан ч, ялагдсан ч үргэлж хамт байдаг билээ. Монголынхоо шигшээ багийг хамтдаа очиж дэмжлэгээе. Хөлбөмбөгийг шилдэн үздэг хэн бүхний хувьд үндэсний шигшээ багийнхаа тоглолтыг үзэх шиг гайхамшигтай мэдрэмж гэж хаанч байхгүй. Тиймээс 12 дахь тоглогч болсон бидний бөмбөрийн дуу уухан төрлгээр Зүүн Тиморийн шигшээ багийг талбай дээрээ буулган авч бут нэргэцгээе. Тийм ээ. Хөлбөмбөгийг ганцаараа тоглох. Ганцаараа тоглох нь дэлхийд хэлэв. Ганцаараа үлдчих юмгүй шүү дээ. Хөлбөмбөг бол багийн спорт. Хөлбөмбөг бол бидний хамтдаа том өрөөдөлтөд хүрэхэй. Энэ гайхамшигтай спортын гал халуун фанатын хувьд би хэлэх бай. 17 бачиж дэмжээрэй монголчуудаа. Монголын хөлбөмбөгийн шигшээ баг минь үргэшээ. Монголын шигшээ бага ирж дэмжээрэй. Хямрлаг Монголын зөвхөн одоо цогдөг хөлбөмбөгийн хөгжөөн дэмжигчтэй. Гэт 2015 оны 3 сарын 17-нд талын хөх чонуудаа хамтдаа ногоон талбайд нийт спорт сондох дэмжигчтэй тав хүнийг бүгд нэрхээ гөрж байна. Залуусаа бүгдээрээ очиж шигшээ бага дэмжигчтэй. Зөвхөн ялав. Урагшаа монголчуудаа.